амглан гаргахыг та бүхний шинэ 7 хоногийн ажил ус өөдрө бүтэмжтэй эхлэн сэтгэлтэй байна. Монгол Улсаа хөгжүүлэрэд ТV 5-ын зөв Монгол Улсаа хөгжүүлэх ток шоу эльц дугаараа эхлэхэд бэлэн боллоо. Ингээд өнөөдөр студид хүрэлцэн ирсэн зочноо танилцуулъя. За хаан улс дүүргийн Эрдэнэ төгсдийн урлагийн дарга Баасангийн Цэрэн. Оройн мэнд төргийн. За оройн мэнд төргийн. Өглөө болоод хүрэлцэн ирсэн баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр он гарсны дараахан бид бас нэг ярилцж ирсэн. Тэр үгээр эко дүүрэг хаан улс дүүрэг. За эко дүүрэг маань архихгүй орчин болно гэсэн тэгээс зорилт зорилтыг төшүүлж байгаа гэсэн. Тэгээс сүүлийн мэдээлэл харж байхад нэлээд хэдэн бас олон нийтийн дунд хилцүүлэг өрнүүлтэй. Тэгээд эндээс яриагаа эхлэх үү те. За, эко дүүрэг маань ер нь архикоо орч гэсэн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Тэгээд яаж хэрэгжүүлэх вэ? Ямар арга хэрэгслүүд байна? Яавал үр дүн төхөрөх тал дээр бол сайн нийлээ ажиллаж байна. Тэгээд энэний нэг чиглэл бол энэ хүмүүсээр хилцүүлье. Ямар арга хэрэгслүүд байна, тийм ээ? Ямар санаанууд байна? Зүгээр архикоо олчихно гэхээр нэг хүн архикоо олчлаа гэдэг юм боломж байхгүй. Зөвхөн төрийн байгууллага, цагдаагийн байгууллагууд нь ганцаараа ажиллаад бол энэ ямарч боломжгүй. Сүүлийн 20-30 жилийн одоо үр дүнгууд бол тэгж харагдаад байна. Тэгээд бид нэр 8 сарын 1-ээс эхлээд 9 сарын 25 бол тэр бишээ 8 сарын 1-ээс 8 сарын 25 хүртэл одоо дүүргийнхаа 21 хороо замун одоо албадан эмчилгээний газар, за баримтчлах байруудтай нийт 37 удаагийн олон нийтийн хилцүүлэг зохион байна. 37 гоо тийм. Тэсний хүн амрагдав. Нийтдээ 1828 амрагдлаа. А бичгээр 16300 санал өглөө. Бичгээр тийм. Тэгээ ер нь энэ архитлтыг бид нэр яаж нийгэм тулгамдаад байгаа архитлтын сэдвийг яаж багасгахгүй гэдэг дээр л гол ярилцсан саналаа авлаа да. Ер нь иргэд ямар санал хэлж яах юм? А ер нь бол иргэд бол айгүй одоо энэ архитлтыг бол одоо нийгмийн хэмжээнд бол одоо айгүй их болцсон байна. Төрөвтэй арга хэмжээ авах арга хэрэгслүүдээ илүү сайжруулж чээ төрийн байгууллагууд тийм ээ гэсэн юм саналуудыг зөндөө ярилцлаа. Тэгээд эрдэнэ дундаас бол одоо гол анхаарал хандуулж байгаа зүйл бол энэ арх зардаг өдрийг олон болгоё гэдэг. Жишээлбэл одоо сарын одоо нэгний өдөр одоо Улаанбаатарт арх зардаг юм чинь ер нь нэг 5 дахь өдөр болгон арх зарахгүй болчихвол ямар үр дүн төрөх вэ гэсэн саналууд их дэвшүүлсэн. Хоорондоо ярилцлаа. Бид нар ярилцсаны үр дүнд бол ерөөсөө жишээлбэл хаан улс дүүргийн эрүүлжүүлэхэд 2019 онд гэхэд жилдээ 8200 хүн эрүүлжүүлэгддэг байсан бол 5 дахь өдөр нэг удаагийн зөвхөн 5 дахь өдөр дүүргийн хэмжээнд 60 орчим хүн эрүүлжүүлэгддэг. Тэгээд нөгөө сараар үзүүлэхээр 240, жилдээ бол 3000 хүн эрүүлжүүлэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь 5 дахь өдрийг арх зардаггүй өдөр болгочих юм бол 3000 хүн эрүүлжүүлэгдэхгүй байх нэ. Энийхээ дагсан гинтэр байхгүй болох нэ. Нөгөө гэрүүлийн хүчрхийлэл маань байхгүй болох нэ гэсэн ийм үр дүнгүүдийг бол одоо хүмүүс айгүй их дэмжиж одоо шаашааж байна. Ер нь арх зардаг өдрүүдийг багасгах хэрэгтэй. Энэ дээр бол бүгдээрээ гараа хоригч ин дэмжиж чинь нийт одоо манай хилцүүлэгт оролцсон 16,000 хүн гэж байгаа. Энийний бараг 92% нь энэ асуудлыг дэмжиж чинь. Энэ дээр шийдвэр гаргаж өгөөч гэдэг. За хаан улс дүүргийн хэмжээнд 37 удаагийн хилцүүлэг хийгээд 16,000 орчим хүн саналаа өгөөд хилцүүлэгт оролцлоо. Ингээд эдний санал хизээ шийдвэр болох. Тэгэхээр одоо жишээлбэл шийдвэр гаргахын ганцхан хаан улс дүүрэг гаргахгүй шүү дээ. Гурван төрлийн санал зохилж явлаа. За нэгдүгээр дүүргийн хэмжээнд ямар арга хэмжээ авч болох вэ? Хоёрдугаар нийслэлийн өдөрлгүүд яаж авах вэ? Гуравдугаар стандартын өөрчлөлтөө засгийн газар шийдэхээр аа. За засгийн газар шийдэхдээ одоо ямар асуудлууд хүмүүс тавьсан бэ гэхээр за энэ архины орц найрлага. Ялангуяа градус дээр хүмүүс их анхаарлаа хандуулж байна. Градусыг багасгах яа. 40 градус, 18 градусаас доош болохыг гэдэг дээр хүмүүс маш их дэмжиж байна. Бас хилцүүлгээр санал хэлж байна. Хилцүүлгээр санал хэлж байна. Шашиг яарлах гэх юм өөрчлөё. Энгийн болгоё. Зүгээр л нэг одоо цагаан архичих гэдэг юм уу те. Олон төрлийн нөгөө хаадынхаа нэрлэхээ болий, уул усаараа нэрлэхээ болий, нэг загвартай болгоё. За тэгээд савлгаагаа одоо олон төрлийн шилээр нэг 50 грамм, 100 грамм, 350, 500 литр гэдэг болио те. Зөвхөн 350 дээр тогтё. Энийг таахын олон газар шийдэж одоо олон хилцүүлэг яваад энийг шийдэж өгөөч. Энийг стандарттай болчих юм бол бас энэ архитлтыг багасгана гэсэн саналууд айгүй ирсэн. Энэ бол бараг одоо нийт саналын 60 орчим мөн хувь нь бол бас одоо 350 грамаар савлахыг дэмжиж бас 40 орчим хувь нь 500 грамм дээр байх яасан байсан зүгээрийн гэсэн саналууд ирсэн. Тэгээ энийг хэн шийдэх гэхээр одоо энийг бол мэдээж шууд одоо хаан улс дүүрэг одоо энийг шийдэж чадахгүй. А энийг одоо улстайэр нийстээр хилцүүлгээр бүр дахин өргөн өрөөнд явуулж санал явуулж хагаад засгийн газрын төвшөнд нөгөө стандарттай өөрчлөлт юм байна. Тийм стандарттай өөрчлөлт. Тэгээ энэ дээр одоо илүү сайн чармайж илүү сайн ажиллаач гэсэн хилцүүлгээр
хүмүүс маань хэлж байгаа. За цагийн хувьд та тэр түр ярьлаа. Тав дахь түр бол харагсахгүй байвал ямар үр дүнтэй гэсэн нэг гин жишээн дээр ярьлаа. За мөн одоо архи царах цагийг багасгах гэж байна. Одоогийн мөрдөж байгаа журмаар бол өглөө 6 цагаас оройны 24 цаг болтой. За энэний дараа караоке ажиллана тийм ээ. За нөгөө шинийн бар ресторанууд ажиллаж байгаа учраас шинжэнгөө сарж байна. Тэгээ сүүлийн үед иргэд хилцүүлгийн дунд ингээй явж байхад манай энэ зайсангийн хотгонч гэдэг юм энд хүмүүс шинээр фэйсбүүкээр машиныхаа багажинд архи оруулж ир заадаг болсон дуудлага. Энэ бол нийтлэг үйлчлэг болсон. Энийг таслан зогсоож өгч гэсэн. Тэгэхээр архи бол ер нь 24 цагийн хэмжээнд илбэг олдцтой болсон байна. Тэгэхээр энэ цагийн хугацаанд нь хязгаарлалт хийж өгч гэсэн. Тэгээ иргэдийн санал болохоор ер нь өглөөний 11 цагаас оройны 22 цаг хүртэл байх. Бүр болж өгвөл 20 цаг хүртэл байх юм бол энэ их айтайхан байна. Цагдаагийн байгууллагын саналч гэсэн ийм байх юм бол бидний шөнийн дуудлагыг ачаал багасчихнаа гэсэн юм саналууд өгсөн. Энийн тооцоод үзэхэд одоо энийг хэн шийдэх вэ гэхээр энийг нийслэлийн засаг дарга, нийслэлийн иргэдийн төлөөлөгчнөөр хурал шийдэх гэх юм гарах байна. Тэгэхээр энийг бас олон нийтээрээ бас дахин нийслэлийн хэмжээнд хаан уулын биш хаан уулынхаа хэлцүүлгийг нийслэлийн хэмжээнд үйлчлүүлээд тэгээ хүмүүсийнхээ саналыг авчиж ингээд шийдчих юм бол харьцардаг ийм цагийн хугацааг бол нийс шийдчих болж байгаа. Яг дүүргийн хэмжээнд шийдэх. Дүүргийн хэмжээнд бол одоо яг энэ хилцүүлэг явж байхад иргэдээс мэн санал гарч ирлээ. Ямар санал гарч ирсэн бэ гэхээр амьдралаас гарч ирсэн. За бид нэр ингээд таа бол дүүргийн хэмжээнд жишээлбэл өнгөрсөн 11 өнгөрсөн жилүүдэд 11 бичил цэцэрлэгт төрөлхөнд зохион байгуулж хийгдсэн. Одоо хамгийн сүүлд гэхэд таа бол дүүргийн 19-р хороонд туулголынхаа 70-ыг дагсан нөгөө дугуун зам нийл. Тэгээд тэнд нь гоё сарвч сандал ингээд хийгээд өгсөн чинь шүн тэнд хүмүүс шуугаад арх уудаг талбай болчихлоо. Энийг зэгцэлж өгөөч. Нөгөө ахмадуудад зориулж өгсөн сарвч хүүхдүүдэд зориулж өгсөн тоглоомын талбай дээр чинь өдөр нь хүүхдүүд тоглоод байдаг шүн хүмүүс арх уугаад хог хаяад архны ишил аваад тамхины ишил хийж чинь тэгээд хүмүүс амраахгүй унтуулахгүй. Энийг зэгцэлж өгөөч гэсэн. Тэгээд энийг бол дөргийн одоо иргэдийн урлын хэмжээнд одоо шийдэх гээд бид нэр одоо холбогдох судалгаагаа авчийн сая өнгөрсөн 5 дахь өдөр дүүргийн гэмтэргээс урчлын зэрэглэлийн ажлын салбар ажлыг зохицуулах салбар зөвлөмөнд хуралдаад энэ чиглэлээр одоо зөвлөмжүүдээ гаргаад гаргачлаа. Одоо энэ 7 өдөр дүүргийн иргэдийн урлын тэргүүлэгчд одоо шийдвэр гаргахаар төлөвөнд явж байна. За ямар шийдвэр гаргах вэ гэхээр одоо архивгүй орчин бүтээцгээ гэх манай энэ лого тэмдэг тэмдэглэл бол ер нь бол энэ орчин архивгүй болох. Тэгэхээр бид нэг 3 төрөл газар хэрэглэе гэж. Нэгдүгээр нь энэ тэмдэг тэмдэглэгийг саяны тэр одоо хүүхдийн тоглоомын талбай. А цэцэрлэг төрөлхөн. Одоо нийтийн эзэмшлийн олон хүмүүс цуглдаг газрууд дээр ялангуяа хүүхдийн ойр орчимд энэ тэмдэглэгийг тавья. А за. Хамаар дижгэр янз бүрээр. Янз бүрээр. За. Энд архивжуулахгүй. Энэ орчин. Энэ орчинд архивжуулахгүй. Дахиад хаан тавих гэхэд хүмүүсийн тулгамдаад байгаа. За энэ гадаа орчин. Орчинд их архивж байна. Орч одоо энд энэ булан тохой талбайтай энд тавиад өгөөч. Энд бас тавь. За. За гуравдугаар энэ тэмдэг тэмдэглэлийн хаана хэрэгжүүлэх вэ гэхээр бид нэр яг хөршийн хяналт гэдгээрээ нөгөө хөршийн одоо энэ архитектыг хязгаарлаад ирэнгүүт гэр бүл рүү орж гэртээ архитект тохиолдлууд их болж байна л дээ. Энд дэр хөршийн хяналтыг хэрэгжүүлчих гэж байна. Тэгэхээр хажуу айлчин архи хууж авах юм бол хөршийн дуудлага өгдөг. За ингээд эхлэхээр энэ тэмдэг тэмдэглэлийг та нар яаж хянах юм бэ гэсэн асуулт гаргаж бид нэр баахан хутлаа тэмдэг тавьчаа нэг юм лаазам маягийн болчихгүй гэж одоо хилцүүлгийн үед бид нэр орон дээр ярилцсаг шүү дээ тийм хүмүүсээс. Тэгэхээр бид нэний боломж байна. Сая одоо бид нүүрсний хяналтан дээр за маскны хяналтан дээр хорон засаг дарга хэсгийн ахлагч нараа иргэдэд татан оролцуулж болсон тийм ээ. Одоо маск газуу гудамжаар явуулын эргүүлүүдийг сая бол өнгөрсөн үйл бид ковид вирус нүүрсний вирус явуулж ажиллуулж үзлээ болж яг ийм арга бид нэр одоо дүүргийнхээ гэмтэргээс урчин сэргийлэх салбар зүйлээхээ дэргэд цагдаагийнхаа байгууллагатай хамтраад дүүргийнхээ хорон дарга нартай хэсгийн ахлагч нартай иргэдтэй хамтраад эргүүлийн бүлгүүдийг байгуулж хороо болгон дээр 2-3 хорооны бүлгийн донд ингээд зөвхөн энэ одоо дуудлаганд очдог. Тэгээд одоо жишээлбэл энэ тоглоомын талбад одоо архи хоож юм гэх юм бол манай дуудлагын утсан дүүгэн манай хүмүүс очиад эхний хэлсэн шаардлагатай. За та ийм хууль тогтоомжийг хүмүүсийн амгалан тайван байдлыг алдагдуулж энэ хүүхдүүдийн орчин нөхцөлд аюултай байдал үүсгэж байгаа учраас энэ архи ууж байгаа үйл явдлаа зогсоох гэсэн шаардлагатай. Хэрвээ энэ шаардлагыг биелүүлэхгүй байгаа тохиолдолд
тодорхой хэмжээнд цахилгааны арга хэмжээ юу цагдаагийнхаа байгуулгыг дуудаад арга хэмжээ авдаг. Тэгэхээр ийм олон эргүүлүүдийг ажиллуулах юм бол энд архитект бол багасна гэж үзэж байна. Хоёрдугаар одоо хүмүүс одоо хөршийн хяналтан дээр түрүүмд товч ярьлаа шүү дээ. Энд дээр ер нь хэрэгжүүлж чадахгүй. Тэгэхээр тодорхой хэмжээнд байшингуудад тодорхой одоо гэрээтэй хөршийн хяналтын хүмүүсийг ажиллуулна. Тэр мэнь одоо энэ байранд шуугаад эхлэх юм бол найр наадам хийгээд эхлэх юм бол эсвэл орчинд нь хүн арх уугаад авах юм бол энэ эргүүл рүү залах. Энэ эргүүлийнх нь хүрчээ тэр хүмүүсийг энд одоо сануулах, эхлээ сануулах арга хэмжээ авна тийм. Энд архитектж болохгүй. Энэ хүмүүсийн архи орчин гэсэн юм таних тэмдэг байна. Тэмдэгл ийм одоо орчинтой байгаа ч бас одоо хуулийн дээр бол угаасаа байж байгаа архитектны сэтгүүрхтэй тэнцэх хуулийн дээр ч гэсэн зөрчлийн хуулийн дээр ч гэсэн энийг анхааруулад өгчих юм. Тэгээд дараагийнхаа шатны арга хэмжээг авдаг болох юм бол эн үр дүнд хүрэх боломж байна. А одоо ямар нөхцөл үүсэж байгаа гэхэд энийг хүмүүс мэдэхгүй. Нөгөө удамжинд зархиуж байгаа, гэртээ архиуж дуу шимээ гаргаж байгаа ус. Тэгэхээр энэ нэг сайн хэрэгжээд их олон нийтийнхээ хүрээлэлээр сайн хэрэгжих юм бол энэ архитектыг бас нэлээд болох боломж байна. Тэгэхээр хамгийн ихний хэлжинд бол дүүрэг өөрсдийн хамж болох арга хэмжээгээ ихний хэлжинд гаргах гэж байна гэсэн үг тийм үү? Гаргах гэж байна. Одоо эрдийн урлаараа шийднэ гэсэн үг. Эрдийн урлын тэргүүлэгчдэр шийдчихсэн. Тэгээд засаг даргатай хамтраа шийдчихсэн. Сая хилцүүлэгт оролцсон улсуудын энэ санал авахд бол нийт хилцүүлэгт оролцсон улсуудын 94% нэг дэмжсэн. Тэгэхээр бид нэр одоо энэ бэлтгэл ажил хаан гэж байна. Ямар ч хэлсэн тэгэхээр эко дүүрэг маань архикуу орчин, архикуу дүүрэг болох эхлээ тавьж байна гэж харж байна тийм. Одоо ингээд маш олон удаа ярьсан. Тэгээд одоо нэлийн ажил хэрэг болгоцсон байна шүү дээ. Сарын туршид бүх дүүрэг хороогоороо яваад хилцүүлгүүд хийгдчихсэн. Тэрний үр дүнд ажлууд хийж байна гэж харж байна. Орчтой бол ийм тэмдэглэгээтэй газар байх юм бол архи ууж болохгүй нэ гэж ойлгох хэрэгтэй. Тэр олон төрлийн төрөлөнгүүд бий болж байгаа, бичлэг төрөлөнгүүд тэр болгонд энийг усааж өгнө гэдэг тийм. Бүгд нь тавьж байна. Ялангуяа цэцэрлэг төрөлөнг хүүхдийн тоглож байгаа орчин ч юм. Энийг үл иргэд аягүй хөсөөд. Яг түрүү хэлсэн нөгөө уулын зам дагуу цэцэрлэг төрөлөнг бий болгосон. Гүйлтийн дугуун зам бий болгосон. Яг тэр орчин өдрийн цагаар хүүхдүүдээ салхилаад ч юм уу очсон байгаа харагдж байгаа боловч орон үдшийн цагаар бол яг л ийм хүмүүсийн оромж болох гэдэг нь удаа гэж иргэдийн нөгөө хилээд байгаа нь яг тэр байх тийм. Эдгээр ч юм бас цагдаа дуутахаа цагдаа бас хүчин өрсөхгүй очихгүй байх гэдэг бас тэгээд нөгөө хүмүүс ч тарсна уу гэдэг. Нөгөө дуудлаганд явдаг бүрэлдэхүүн баг байдаг тийм. Тэгэхээр энэ арга хэмжээ бол бас үр дүндээ болох юм. А эргүүл ажлуудын эдгээр нь тодорхой хэмжээгээр бас нөгөө сайдсан урамшуултай байна гэж байна. Энийг л өөрийнхөө төсөв дээр ягаад иргэдийнхээ оролцоотой шийдэж бүрэн боломж шүү дээ. Тийм байна. Ингээд ямар ч хэлсэн архикуу дүүрэг архикуу орчин болох хилээ тавьж ийна гэх юм. Ямарч хэлсэн гарааныхаа мусрээ яриад нэг ихнийхээ алхмуудыг хийгээд эхэлж байгаа. Өөрсдийн байж болох бүх маань хийчихсэн. За тэгээд маш олон саналуу гарсан байж тэг хэлцүүлгийн үеэр тий нийслэлийн хэмжээнд шийдэх засгийн газрын хэмжээнд хүрэх шийдэх судлуудыг хэлцүүлгийн үеэр хийдсэн байна. Тэгэхээр дахиад энэ маань улам өргөжөөд нийслэлийн хэмжээнд ч юм уу бус төрлийнхнийг хамруулж урайлах дэвшүүлээд бүр хэлцүүлг өрнүүлэх гэж ойлгодож байна. Тэгж байгаа тэгж. Энэ дээр нэмээд хэлэхэд бид нар бас энэ нийлцүүлгийнхээ хувьд албадын хэмжээний газар очив. За. Одоо энэ жишээлбэл одоо тухайн үед 180 орчим хүн энэ албадын эмчилгээнд байсан. Эндээс хаан уул дүүргээс албадын эмчилгэгдсэн одоо тийм шийдэл гаргасан 58 хүн байна. Энэ улсуудтайгаа уулзлаа. Энэ улсуудаас ингээд энэ саналыг авлаа. Үнэхээр ийм байдаг бол одоо бид нэр бүх хоёр гараа өргөөч гэсэн дэмжиж. Хоёрдуулт биднийг энэ эмчилгээний газраас эмчилгдээд тодорхой архины туршлага гарсны дараа бидний хүлээж авдаг тийм нийгэм хэрэгтэй байна. Дэмжиж тусалдаг нийгэм хэрэгтэй байна. Гэхдээ бид нар бас энэ дүүргийнхаа зөвлөлтөйгөө хамтраад хэрвээ тэндээс гараад ирвэл бид нэр тодорхой хэмжээнд дэмжлэг үзүүлэх хөтөлбөрүүдийг хийж эхэлж байгаа. Тэгэхээр дүүргийнхний хэмжээнд өөрсдийн боломжтой гэдэг нэг нэг таних тэмдгээ байрлуулах нь. За тэгээд дараагийн жилийн төсөвтөө суулгаад ингээд эргүүл ажлууд ингээд боломжтой арга хэмжээг ард хэрэгтэйг хийх юм. Тэгээд одоо гэдэг нэг цаг урсгыг гэдэг богиносгыг те нэг өдрийн одоо архикуу бай гэдэг шийдвэрлэлд үүрэг гаргах боломжтой. Тэр цагийн хувьд бол нийслэл гаргана. Аа стандарт дээр бол засгийн газар дүүрэг дээрээ зарахгүй гэдгийг. А дүүрэг дээрээ зарахгүй гэдгийг бол бид нэр гаргаж болно л да. Гэхдээ яг зарим улсууд чи хилцүүл явах өөр дүүргээс очиад авчих болох уу гэж бас энэ твиттерд нэлээ маргаан боллоо. Тэгээ энийг бол нийслэлийн хэмжээнд том хэмжээнд шийдэх хэрэгтэй юм байна гэж харж байна те. А тэгээд үгүй хаан уул дүүрэг хэмжээнд яг нэг өдөр зарахгүй байж болох юм байна. Шийдэл гаргаж болох. Хажуу ари ус дүүргүүдээс энэ чи гараад л үнэн байгаад байна. Тийм шүмжлүүд ч явж байгаа. Тийм тийм тийм. Өшөө цаашаа хийхэд төлөвлөж байгаа ямар ажлууд байна? Одоо ямар зэн хилцүүлэг хийгдээд иргэдийн санал бодлыг аваад арга хэмжээ аваад эхэлж байна. Цааш та. Ер нь бол цааш та энэ архитект бол
архитект бол зөвхөн одоо оюун санааны нэг одоо бидний нөгөө урдчилсан сэргийлэх ажил гэж ярьдаг шүү дээ тийм үү? Хувь хүний одоо өөрт нөлөөллийн ажлуудыг энийг улам идэвхтэй болгох юм байна. За энэ бол саяных бол төрийн хагас албадлагын арга хэмжээ тийм үү? Төр шийдвэр гаргаад албадлагын арга хэмжээ авах. Одоо бид нэр ерөөсөй хувь хүн дээр их ажилламаар. Яг тэр нь архитект бол хувь хүний асуудал. Жишээлбэл бүх төрсөн өдрөө архиар тэмдэглэдэг, бүх найр наадамд очиж архиудаг, бүх арга хэмжээгээ заавал архитектд тэмдэглэдэг энэ хөвшлөө болох. Тэгээ энэ дээр бас хилцүүлгээс одоо биднэрт маш ирээдээс ирсэн саналууд болохоор архиудгүй айл зөндөө байна шүү дээ. Заавал бидний энд амруулж явах ёстой гэхээр ер нь энэ архиудгүй айлыг дүүргийн удирдлагууд, нийслэлийн удирдлагууд, өргөмжлөлөд холбогдох одоо татвар хураамж юм. Энээс нь хөнгөл чөлөөлт өгдөг ийм зохион байгуулалтанд оруулаач гэж. Архиудгүй албан газруудыг бас дэмжээч гэж. Аж ахуйн нэгжүүдийг зөвхөн төрийн захиргааны байгууллага өргөн шүү дээ, тийм. Тэгэхээр архиудгүй албан газруудад одоо өргөмжлөлт тарцаг өгөөч. Тэгээд тэднийг одоо жилийн эцэст одоо бүх байгууллагууд ажиллаад өгөндөг шүү дээ. Тэр нь том үзүүлэлт болгооч. Энэ архиудгүй албан газрууд. Тэгээд архиухгүй байх олон хэвшлүүдээс татгалзуулах нь хамгийн чухал юм байна гэдэг дөрөв хилцүүлгэд оролцсон хүмүүс яасан. Тэгээ бид нэр ер нь бол дүүргийн хэмжээнд одоо санаачлаад архи уудгүй иргэдэд тодруулъя, архи уудгүй өрхөө тодруулъя, архи уудгүй алхам байгуулгуудад тодруулаад архи уудгүй арга хэмжээнүүдийг олон болгох гэсэн. Бүх арга хэмжээ. Ийм уриалгуудыг хийгээд энэ дээр иргэдэд оролцуулаад бас дээр нь хяналт тавиа явах юм бол бас архитектийн хэм хэмжээг багасгах бүрэн болж байна. Энийг нөлөөллийн ажил хамгийн чухал. Нөлөөллийн ажил хамгийн чухал. Тэгээд манайх нь бол энэ хилцүүлгийн явц. За би өнөөдөр төрсөн өдөрт очихгүй ээ. Арх уухгүй ээ. Гэнэ бүр амлалт аваад хилцүүлэгт оролцож байгаа шүү дээ. Энэ бол нөлөөлөх. Тэгэхээр ийм олон хүмүүс байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр энэ хилцүүлэг маш үр дүнтэй болж байгаа тийм ээ. Хилцүүлгийн хувьд бол одоо ер нь бол хүмүүс маш олон оролцсон. Энэ сэдвийг ер нь энэ архитектаас татгалзыг гэсэн үсгийн санал бол юус маш их байна. Ялангуяа эхнэрүүд аягүй хүсэж байна тийм ээ. Ээжүүд аягүй хүсэж байна. Тэгээд энэ архитект бол Монгол улсыг бол нийгмийн бүхэлд нь хамарсан гай гамшиг байна. Энээс бүгдээрээ салахыг ирмэлзээд байна. Даан чинь орчин нөхцөл нь жахан бүх юм чөлөөтэй байгаа учраас энийг жахан багсгаж өгөөч гэдэг дээр бол хүмүүс санал нэгдээд байгаа учраас энэ өгөөчтэй байна. За энэ өгөөжийг ганцхан хаамал дүрийг хязгаарлаж болохгүй нийслэлийн хэмжээнд Монгол улсын хэмжээнд ингээд дахин хилцүүлээд томруулаа хилцүүлэх юм бол бүр одоо Монгол улс маань одоо архиггүй Монгол улс болох бүрэн боломж байна. Бид нар нөгөө төрүүжил утааг 50 багсгацсан гэж сууж байгаа байдлаар дараа жил бид нар бас ер нь Монгол улс чинь архитектгүй Монгол улс бий болох боломж байна шүү гэдэг юм одоо санаанууд хэлсэн. Тэгээд иргэдээ сая нэмээд хэлэхэд хамгийн чухал одоо саналууд хилцсэн явж гарч ирсэн. Тэгээд нэг өдөр архиггүй ер нь Монгол улс архиггүй болох боломж байна уу байна гэж эхлээд хилцүүлгүүд байхгүй юм шиг яригдчихсэн тийм. За тэгэхээр нь одоо манай нэг хилцүүлэгт оролцсон иргэн мэнд нэг өдрийн одоо Монгол улсад хилээр архи оруулахгүй болгоё. За тэгээд нэг жил архи худалдаалахгүй болё. Нэг жил одоо хилээр архи худалдаал оруулахгүй, нэг жил архи үйлдвэрлэхгүй, нэг жил архи худалдаалахгүй болвол цэрин дараа ямар үр дүн төрөх вэ гэд бид нэст санал тавьж байгаа. Үнэхээр тэр хүний саналыг бодоод үзсэн чинь эндээс бол тооцоо гарч ирсэн ч гэсэн асар олон тооны ашиг гарч ирлээ. Одоо тэр олон гэм тэр гарах олон одоо 8200 эрүүлжүүлэхтэй байж чинь олон тэр нэг архины хордлогонд орж насгарч байгаа хүмүүс байхгүй болж байна. Одоо зөвхөн хаамуулт үүрэх чинь архиталтаа сохтуугаар үлдгэсэн гэм тэргээс бол 200-300 гаруй залууч шарын явчихсан. Тэр байхгүй болж чинь. Тэгээ эдийн засгийн хөдөл тоол шиг. Зөвхөн энэ архины хордлогтой холбоотой 24 тэрбум төгрөгийн хохирол зөвхөн хаамуулт үүсгэдэг шүү. Тэр байхгүй. Тэгээд гэр бүлүүдийн нэгэс халд байхгүй болчихсон. Гэр бүлийн хүчирхийллийн дуудлага гэж тэр барьцлага байрн дээр баах олсод очтг нь байхгүй болчихсон. Ингээд нэг өргөс авдаг шв. Тэр шиг ийм арга хэмжээ байж болох байхгүй. Бид нар л өөрөө тийм ингээд харахаар бүтшгүй юм шиг санагдаад байд. Хүмүүс энэ явдлын нэг бүтшгүй юм яриад байна да ч гэсэн шүүмжлэлтэй зөндөө таарлаа. Тэгэхээр хаамал дүргийн эрдэнэ төвчдийн бол энэ дараа бас нэг гим тэргээс урд зэрэглэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн даргын албыг ашигладаг тийм. Тэгэхээр яг энэ нөгөө хаамал дүргийн салбар зөвлөл яг энэ тухай анхаарлаа хандуулад байна гэж ойлгож байна тийм. Ер нь манай нөгөө гим тэргийн нөхцөл байдлыг бууруулах гэх мэт зүгээр л одоо тэрнээс л үүдэж энэ одоо санаа гарч ирж байгаа гэж ойлгож байна. Тэгс ерөөсөө яагаад ийм санаа гинт одоо зарим улсууд ч сүүлийн үед бид хилцүүлэг яваад хэлсэн чинь юу болоод гинт гараад ирвэ гэсэн
асуултууд гарч ирж байгаа лээ. Тэгэхээр бид нэр 2-3 жилийн өмнөөс энийг итгэвтэй хийсэн, хилцүүлгүүр, зөвлөгөөнүүд хуулийн байгууллагуудад хийсэн. Тэгээд ерөөсө шалтгаан нь юу вэ гэхээр ер нь энэ гимтгийс чинь шалтгаан нөхцөл архитект юм биш. 60% нь архинаас болсон байна. Тэгэхээр бид нар энэ архитектаа л тэмцэх хэрэгтэй. Архитект гэдэг нь архины үйлдвэр биш. Архи хууж байгаа бид нар хийв заншил, архи хууж байгаа нийгмийн соёлтой буруу соёлтой тэмцэх хэрэгтэй. Тэгээд энийг багсгах юм бол энэ бүх юмний чинь цаана энэ цагдаагийн байгууллага ачаал эдэс бүрэн багсчих. Зөвхөн нэг жишээ хэлэхэд өнгөрсөн оны ковидын биш гамшигын сургалт 2019 оны 3-4 сард Улаанбаатарт даяар зохион байгуулагдсан. Тэгэхэд хамгийн дөргийн эрүүлжүүлэх байр минь өдөрт нэг 30-40 хүн хүлээж авдаг. Тэгтэл энэ 3 хоног арх хөдөлталхгүй хад 3 хүн тэнд одоо эрүүлжүүлэгдсэн. А гинтэр гэсэн чинь заллингийн 2 гинтэр л бүртгэгдсэн байна. Тэгэхээр энэ ерөөсө цэвэр архитект юм байна гэдэг одоо манай зөвлөмөнд өнгөрсөн жил одоо 2 сарын аян зохион байгуулад танай телевизүүдтэй ч зөндөө хамтсан. Тэгэхээр энэ бүтэн жилийн ажлын хөтөлбөр юм байна чинь. Иргэдийн урлын дарга гэж нэг хажууд нэг цол чимэг байдаг шүү дээ. Гинтэргээс ажлын өдөртөн зохион байгуулалт ажлын салбар зүйлийн дарга гэдэг цол чимэгтэй. Үгүй юм байна. Энэ зэрэнгийн чинь бүтэн жилийн ажил юм байна. Гэт энэ дээр бид нэр санаачлахтай юм шиг. Өшөөч тоолон юм хийх. Их ажлынхаа төлөвлөгөөнд оруулаад явсан. Төлөвлөгөөнд оруулаад төлөө хатаа хурлын ажлаас гадна ер нь энэ гинтэргийг яаж багсгах вэ? Энэ дээр би яаж ажиллах вэ? Зөвлөлийнхаа гишүүдийн ажлыг яаж ойлдуулах вэ гэдэг өглөө болгон босч өдөр хийдэг гэсэн заншиж байгаа ажлууд юм бас нэг багчаа. Өөрөөр нь эрдэнэ төрлийн урлын дарагт олон ажил байгаа хэл та. Тэгээд өөр бас чиглэлээр хийж байгаа ажлуудаас бас манай үзэж мэдээлвэл тэр үднээсээ л нөгөө архив орч ингээд яг яриад байгаа юм. Бага архивэрэл яцтай тийм. Хамгийн дүрм нь өөрөө эко дүр болох зорилт тавьсан байна. Эко дүр гэдэг нь эрүүлтийн тайван одоо эко дүргийг бас юу гэж ойлгоод байгаа юм. Иргэд маань ямар нөхцөлд одоо аятай тавтай байхыг ойлгоод байхыг ойлгоод байгаа юм л да. За тэгэхээр ер нь бол иргэдийн ирж байгаа санал бол за ер нь бол сургууль цэцэрлэгийн хүртээм сайн байх хэрэгтэй. Догоон байгууламж сайн байх хэрэгтэй. За дөрөвний аюулгүй тайван байх хэрэгтэй тийм ээ. За сүлжээний төвжирлийн асуудал төвжирлгүй байх хэрэгтэй. За утаагүй ингээд эрүүл эмнэлгийн хүртээм сайтай байхыг л хүсэж байгаа. Энийн л одоо сайн хийчих юм бол дүүргмэн ерөнхийдөө эко гэдэг агуулгууд нь илүү сайн болсон. За дээр нь төрийн үйлчлэлийн хэлбэр байх хэрэгтэй тийм ээ. За ингээд дүүргмэн эко дүүрг зорилтынхаа өрөөнд бол өнгөрсөн жилүүдэд бас нэлээ ажлуудыг амжуулсан л да. Дүүргийн үүтэй урлын даргын хувьд ч гэсэн засаг дарга нартай хамтраад ажиллаж байна. Тэгээд өнгөрсөн одоо жилүүдэд бол хаан ол дүүргийн 11 бичил цэцэрлэг төрөлөн байгуулсан байна. 300 мянган ширхэг буцсоог тарьсан зөвхөн хаан ол. Ингийн одоо хэлэхэд бол манай Яармгийн гэхэд замын хоёр талаар одоо тийм ээ 1860 одоо нарс одоо манай энэ 120 мянгатаас одоо эртний гүрнээс аваад одоо энэ эрлийн уул зүрхэд л одоо ногоон байгууламж зөндөө тархигдсан байна тийм ээ. А 1105 м квадрат талбай зүлгэжүүлсэн байна. Энэ бол ногоон байгууламж. Тэгэхээр энийг бид цаашдаа улам л нэмэх ёстой тийм ээ. Дүүргийн хэмжээний цэцэрлэг сургуулийн хүртээмж бас одоо хүн ам дүүрэг дээр маш ихээр нэмэгдэж ирж байгаа тийм ээ. Өнгөрсөн жилүүдэд бол 14 цэцэрлэгийн өргөтгөл бол шинээр баригдаад 2940 хүүхэд одоо энэ нэмж авах боломжтой болцсон байна тийм ээ. За мөн одоо дүүргийн хэмжээний 3 эмнэлэг одоо тийм ээ. Эмнэлгийн өөрчлөлтүүд хийгдсэн байна. За хамгийн сүүлд хэд биокомнатер одоо манай эрүүл мэндийн сайдын дэмжлэгтэйгээр хүүхдийн эмнэлэг баригдсан байна. Нийтдээ одоо Ахмадын сүүлд хамгийн дүүргт одоо баригдсан. За энүүгээрээ бас нэлээд олон хүртээмчүүд бий болохоор байж байна. За мөн автозамууд одоо хаан уул дүүрэгт маань одоо нийслэл улсын төсвийн хэмжээг Яармгийн гүүр одоо замын цагдаагийн одоо Олимпийн гүүр сонсголынгийн гүүрний бүтээн байгуулалт. За биогийн гүүр ингээд томоохон одоо нисхийн хурдны зам тийм шинэ нисх бодлын хурдны зам гэдэг томоохон бүтээн байгуулалтууд бас хаан уул дүүрэгт хийгдсэн байна. За гэрэлтүүлгийн ажил хүмүүсийн санаа зовдөг тийм ээ. Ялангуяа гэр орлолтой тулгымтай гэрэлтүүлэг гэхэд чинь өнгөрсөн хугацаанд 1430 ам гэрэлтүүлэг. За камержуулт гэхэл 1504 камержуулт хийгдсэн байна. За энэ ондоо гэхэл одоо дахиад 485 гэрэлтүүлэг 116 ширх камержуулт нэмэгдэхээр байна. Ер нь цаашдаа айтай тавтай орчин тайван байхын тулд энэ гимдрийг гаралтыг гэсэн зүг илрүүлэхийн тулд энэ камерын тоо, гэрэлтүүлгийн тоо зайлшгүй нэмэх шаардлагатай юм байна. За одоо мөн одоо манай нутгийн дэвсгэрийн хэмжээнд одоо
орон сууцны дахин барилга зөвлөлтүүд явагдаж байгаа тийм ээ. За энэ одоо нэхэмлийн шаардлагаар хийгдээд одоо сайхан дахин барилга зөвлөлт явагдаж байна. Ер нь бол нийт бол 35 орон сууцыг дахин барилга зөвлөлт ийм төлөвлөгөөгөр хийгдээд явагдаж байгаа. За зөвлөгийн нутаг дэвсгэрийн хэмжээнд бол одоо сургууль цэцэрлэгийн сургуулийн хөтэмжчдэр бол бас 8 сургуулийн шинэ одоо шинээр баригдаж болон өргөтгөлүүд одоо ашиглалтанд орох гэж байна. Энэ бол одоо 5640 орон тоогоор нэмэгдэхээр байна. Цаашдаа одоо манай хаан улс өргөт маань ялангуяа энэ төвийн орон 15 17 дугаар орнуудын сургуулиуд улсын сургуулиуд хэрэгтэй байгаа. Яармгийн орчин дахиад 2-3 сургуулиуд хэрэгтэй. Ийм болчоо лээ тэгэл. Ийм орчныг л одоо улам нэмхийн төлөө тэгээд хамгийн зүгээр базаад ингээд зүг хэлэхэд бол зүг зохион байгуулалтыг хийх хэрэгтэй. Одоо жишээл хэлэхэд манай Яармгийн 4-р хооронд байгаж байгаа хам баг дэрстэнд хотхон дээр сая бас тодорхой асуудал тулгамдлаа. Яагаад гэхээр хотхон дээр тодорхой байшингууд барьж иргэдэд хөдөлцөд тэнд цэцэрлэг барина гэж хүмүүстэй зарцсан. Тэр барилга дээр нөгөө компани 20 давхар барилга дахиад барилгын ажилтнуусын байсныг бид нэр бас нийтийн сонсгол хийгээд одоо энийг зогсоогоод за одоо хатын захиргаан дээр одоо энийг бас цэцэрлэг сургуулах болох боломжууд юу байна. Тэгэхээр ер нь зөв зохион байгуулалтыг одоо шинэ үүсч байгаа орлууд дээр сайн их цэцэрлэгтэн сургуультай ингээ хийх явах бодлогыг дөрөвөн удирдлагад арьж байгаа. Хаан улс өргөч юм бол одоо нөгөө нүүр царай болсон дүүрэг гэж ярьдаг. Тэгэхээр ч одоо нөгөө маш олон одоо зайсан гэдэг нь газруудаар ч юм уу орон сууц ихээр баригддаг учраас энд нөгөө иргэдийн асуудлууд нилээд төлөрдөг баг л та тийм өнгөрсөн жил илүүдэл жилийн өмнөөс хаан улын замын цагдаа хэмжлэн манайтай хамтраад одоо энэ Яарамгийн зам жишээлбэл автобус их гараад байгаа нь юу нас болж байна гэтэл гэрлийн тусгал байна тийм машин харанхуй шин гэрлээ асааж байгаа гэтэл тэр нөгөө замын хажуу дах гэрэл нь буруу тусч байгаа учраас хүн харахгүй тэрэнд ингээд нөгөө амнасаа алдах тохиолдол байна гэж судалгаа хийгээд тэрийг ингээд олон нийтэд явсааргаа илүү зөв үрдүнд хүргэх мэтсэн гэргээд арга хэмжээнүүд хийгдэж байна. Тэгэхээр нөгөө иргэдийн санаачлага бол төрийн байгууллагын санаачлага нийлээд бас илүүтэй байна уу гэж харагдаад. Ойлтох хэрэгтэй байхгүй тийм. Яагаад юу чи ерөөсөө ийм байсан байхгүй. Хоёр талын нэг гэрэлтүүлэг нөгөө том өргөн зам учраас хоёр талтай гэрэлтүүлэгтэй. Тэрний тусгал нь лампных нь одоо тусгал нь бага биш. Тэрийг нэмээд өгчгөр үзэгдэх учраас сайжирсан. Тэгээд тэр зам дээр чи уг нь бол 60 км-с дээш хурдтай явах хориглосон байдаг боловч шинэ орон цагаар зам нь чөлөөтэй болохоор машин маш хурдтай явдаг. Тэгээд үзэгдэх өрчин баг байдаг учраас аваар очлууд их гардаг байсан л да. Тэгээд манай замын цагдаагийн хилчсэн тэрэн дээр хяналт тавиад гэрэлтүүлэлгийг сайжруулсан. Хотынхаа удирдлагууд бүрхтэй байсан. Үрд үн нь бол бас илүү сайн гарч байгаа. Тэгээд дээр нь бас бид нэг 2-3 газар хурд дэмжигч хайрцагуд байрлуулсан байна. Тэгэхээр эрэгтэйг хамгийн ойр ажиллаж одоо амар тайван байхын төлөө ажиллаж байна л гэж харагдаж байна. Одоо тийм л үүрэгтэй өнсөө тийм тийм. За тэгээ ер нь зөвөр ингээд бас ярьсахын маань цаг дуусах тийш хандлаж байна. Тэгээд бас зөвөр нэг хоёр зүйлийг сонирхоод асуухад сая хурлын сонгуул яваад дууссан. Одоо юу гэдэг орон нутгийн сонгуул болно. Юу гэдэг зөвөр хүмүүс тийм мэдээлэл өгөөч гэж байгаа. Иргэдийн хурлын даргын хувьд яг иргэдийн хурл гэж яг юу хийдэг юм бэ? Иргэд энэ сонгуульд хэрэг идэвхтэй олцохтой байдаг ингээд та зөвөр чиглүүл юу гэж хэлэх юм бол иргэд авралуулж юм уу? За ер нь бол төдийл мас ойлголтгүй байдаг юм шиг байгаад байгаа юм тийм. Дүүргийн иргэдийн хурл тэгэл нийслэл иргэдийн хурл ч юм уу ингээд иргэдийн хурл нь яг юу хийдэг хэвчэ ингээд иргэдийн төлөөл байх хэвчэ гэдгийг төдийлэн яг энэ хэр ач холбогдолтой ямар хүн сонгох гэдэг ч юм уу байдаг гэдэг тал дээр. Ер нь бол манайс ч ингээд бүх төвшөнд ижил байлгаад байт энэ тийм. Эх хурл, дүүргийн иргэдийн хурл, нийслэлийн иргэдийн хурлыг тийм. За улсын эх хурлыг бүгдээр нь мэдчихэ. Тэгээ улсын хэмжээний бодлогыг тодорхой засгийн газартаа чиглэл өгөж хууль тогтоомжийг боловсруулаад цахиулах юм байгуулга. Дүүргийн иргэдийн хурлаас нэр л да. За дүүргийн иргэдийн хурл бол яг агуулгаар бол дүүргийнхээ саналын төлөөлөл. Та Улаанбаатартаа ямар саналтай вэ? Төрөний та төрөө гэрэлтүүлэг ярьлаа. Төрөний гэмт хэргийн урчлалын ажил дээр нэг сарч ярьлаа тийм. Яг энэ ямар байх хэвчтэй. Энэ надаа ингэж миний эрх ашиг ингэж хөндөгдөөд байна шүү. Төрөний хамбогд хорооллын асуудал ярьдлаа тийм ээ. Энд үнэхээр цэцэрлэг барих гэдэг. Энэ одоо чи төлөөлж байгаа цэрэг чиинд очиж миний дууг аваад хөөчлөдөө. Миний өмнөөс энд очиж дуугараа. Дүүрэг дээр очиж дуугараа. Тэр дүүргийнхэн засаг даргаар энэ асуудлыг шийдүүлээ. Гэж хорооных нь хорооных нь тэр хүний төлөөлж яваач. А тэр төлөөлөх хэрэгтэй нь тэр дүүргийнхаа иргэдийн хурлын одоо хууль тогтоомжийн олгосон эрхийн хүрээнд үйл ажиллагаагаа зохицуулахыг л яриад байгаа. А одоо жишээлбэл энэ дээр бас нэмээд хуулийн боломжуудынх нь зөвхөн сонгуулиор өгчхөөр биш. Одоо бид нэг чинь сонгуулиас санал өгөөд нэг төлөөлөгийг сонгочихвол
орхичод байгаа шүү дээ. Одоо энийг хойноос нь шаардаж а бас сонсох ажиллагаагаар бас нөгөө зөвлөлтөх хилцүүлгүүд байна тий. Ийм олон аргаар энэ хүмүүстэй ажиллах боломжууд нэгтчихэд байгаа. Нийслэл одоо бүх дүүргийн гол бас адилхан нийслэл юм шийдэх. Нийслэлийн ямар проблем асуудлуудыг шийдэх. Энэ нийс дүүргийн хурлцсан аймаг сумын хурлцсан ерөөсөө энэ амьдрах орчинтой бол. Тэрүүн бид нэр эко дүүрэг гэж яриад байгаа би нэг сайхан тодорхойлолт ирсэн шүү дээ. Тэрийг л шаардах тэрэн санаа өгөх ийм зохион байгуулалттай хэлбэр байхгүй тэр. За баярлалаа. Тэгээд цаг зарган байгаа бас студ маань хурлцсан ирж мэдээлэл өгсөн талхсна илэрхийлээ. Үнэхээр доны ихнээс л ярьж ирсэн хөтөлбөр хэрэгжүүлнэ. Хаан ул дүүрэг эко дүүрэг болж байгаа. Тэгээд бас архгүй дүүрэг болохын төлөө тодорхой хөтөлбөр хэрэгж ажиллана гэж ярьж ирсэн. Тэгээд маш үр дүндээ бас хилцүүлгүүд зохион байгуулж иргэд маш идэвхтэй болчих. Тодорхой ажлууд бас арга хэмжээ шийдрүүдийг авч эхэлж байгаа юм байна те. Тэгээд энэ тухай мэдээлэлүүд өгсөн баярлалаа. Хэрэгд маань илүү сайн дэмжээрэл гэж хүсэж байна. Бас баярлалаа. За баярлалаа. Их мэдрэгчтэй Монгол Улсын хөгжлөөрөө тэр тавдлын эзэн Монгол Улсын хөгжлийн ток шоу эд дугаараа өндөрлөж байна. Өнөөдрийн зочин нийслэлийн хаан ул дүүрэг эрдэнэ өрштө урлын дараг Баасангийн Цэрэн байлаа.